Орчин цагийн уулуурхайн салбар Монгол улсад үүсэж хөгжсөний 100 жилийн ойг тохиолдуулан бид Mining Week буюу уулуурхайн 7 хоног гарах хэмжээг анх зохион байгуулж ирсэн. Энэ удаа бид нэр 3 дахь удаага үйл ажиллагааг нэлээд өргөн цар хүрээтэйгээр олон арга хэмжээг хамтдхан зохион байгуулах гэж байна. Салбарын мэрэгчлэлийн хувьд энэ тухайд бол их талархан хүлээж авч байгаа. За миний би энэ удаагийн уулзалт хэлэлцүүлэгт байгаль орчны асуудлыг хилцэх салбар хурлаанд усны хэрэглээг онцолж оролцсон. Тэр усыг хурлын даргаын захирамжаар байгуулагдсан. Ер нь Монгол улсад ундны усан дээр, ер нь усан дээр ямар хөдөлгөөн орчин байгаа юм, хэрхэн сайжруулж болох юм, хэрэгжилтийг яаж хангах вэ гэдэг дээр 7 усыг хурлын гишүүдийг хамруулсан ажлын хэсгийг байгуулсан. Энэ ажлын хэсгийг миний би ахалж байгаа юм аа. Тэр ажлын хэсэг байгуулагдсанаасаа хойш эрдэмтдтэй шатараалсан уулзаж өнөөдөр хүртэл Монгол улсад хийгдсэн усны тухай бүхий судалгаануудыг нэгтгэн боловсруулах ажлыг бол хийж байна. Тэгэхээр удахгүй болох уулуурхайн 7 хоног арга хэмжээнд дээр байгаль орчны салбар хилцүүлэг дээр яг энэ ажлын хэсгийн үр дүн хилцэхээс гадна усны хэрэглээ талтаа өөрийн байр суурийг онцолж оролцох болно.